Монгол Ардын намын 30 дахь их хурлаар шин сэргээлтийн эдийн засгийн бодлогыг танилцуулж байгаа. За үүний нэг салбар нь бол эрчим хүчний салбар. За бид өргөжлүүлэн эрчим хүчний сайд 50 бэгтэй ярилцахад бэлэн боллоо. Тэгэхээр Монгол Ардын нам 30 дахь их хурлаараа бол шин сэргээлтийн бодлого дээр эрчим хүчний салбарыг илүү одоо эдийн засгийн болон Монгол улсын дотоодын эрчим хүчийг илүү хангахад бол чиглэж ажиллаж байна гэж мэдээлж байна. Тэгэхээр хамгийн гол бодлого нь юу байх вэ? Та эхлээд энэ мэдээллийг танилцуулаач. Монгол улсын эдийн засгийг сэргээх томоохон төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэхийн тулд энэ томоохон төсөл хөтөлбөрүүдийн эрчим хүчний хэрэглээг дотоодоос хангах учиртай. Тийм учраас намын даргын илтгэлд эрчим хүчний чиглэлээр авах арга хэмжээнүүдэд эдийн засгийг сэргээх хөтөлбөрт томоохон их усруудыг барьж байгуулахаар тусгацсан байна. Тухайлбал 5 дахь нүүрсний урхайг төшөглөөд 450 мегаваттын хүчин чадалтай 5 дахь дулааны цахилгаан станцыг барихаар оруулсан байна. Энэ их усүр жишээлбэл говийн бүст байрлах, уул уурхайн, улсын төсвөд баггүй хэмжээний орлого төвлөрүүлдэг томоохон уул уурхайн төслүүдийг эрчим хүчээр хангах боломжтой болно. Энэ дотор жишээлбэл хөрөнгө оруулалтын гэрээгээр дотоодоос эрчим хүч авах ёстой оюутлогоо төсөл орж байгаа. Өнөөдрийн байдлаар зөвхөн оюутлогоо төсөлөхэд жил дунджаар 110-аас 120 сая Америк долларын захиалгын эрчим хүчийг бүгд найрамдах хятад ард улсаас импортоор авч эрчим хүчний хэрэглэгээ хангаж байна шүү дээ. За дотоодоос эрчим хүчний хэрэглэгээ хангагдсанаар мэдээж хэрэг эрчим хүчний салбар эдийн засгийн хувьд дэмжигдэхээс гадна манай энэ уул уурхайн салбарууд хямд зардал болох учиртай. Өөрөөр хэлбэл манай дотоодын эрчим хүчний төлбөр хэмжээ бол хөрш орнуудынхаас хямд байгаа шүү дээ. Эрдэнэ бүрэнгийн цахилгаан станцыг бол барихад 800 сая Америк долларын хөрөнгө оруулалт хэрэгтэй гэдэг мэдээлэл байгаа. Тэгэхээр эхний ээлжинд хамгийн түрүүнд баригдаж дуусах ёстой энэ дулааны цахилгаан станцууд болон цахилгааны станцуудын талаарх мэдээлэл өгөөч. Оюутлогоо 5 дахь төшөлсөн гэх мэт. Эдийн засгийн сэргээх хөрөнгө намын даргын илтгэлд их усруудыг шинээр барихаас гадна их усруудыг солонгоруулах, олон төрөлтэй болох ийм санаа чиглэлд туссан байгаа. За бид нар атомын болоод улс төрөгчийн их усруудын төрийн бодлогыг тодорхойлё шуурхай гэж байгаа. Дэлхийн дулаалтай холбоотойгоор сэргээгт эрчим хүчний их усруудыг эрчим хүчний хэрэглэгээ хангадаг болж байна. Энэ жишгт бид нар нийцүүлэх ёстой. За бид саяын намын даргын илтгэлд орсон Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцын хувьд бол бэлтгэл ажил бүрэн хангагдсан. 22 оны 3 дугаар сар гэхэд барилга үргэлжлэлийн ажил эхлэх ёстой. Эрдэнэ бүрэнгийн 90 мегаваттын хүчин чадалтай усан цахилгаан станц ашиглалтанд орсноор баруун бүсийн эрчим хүчээр хангах боломжтой болно. За мөн шаардлагатай дэд үсийг барьж байгуулж чадвал бид нар энэ усан цахилгаан станцаас байгаль орчин сөрөг нөлөөлөлгүй сэргээгдэх их усрээс төвийн бүсийн эрчим хүчний өсөн нэмэгдэх хэрэгцээг тодорхой хэмжээгээр хангах боломжтой болох юм аа. Ер нь Монгол улсад үйлдвэрлэл бага хөгжсөнтэй холбоотойгоор эрчим хүчний хэрэглэгээ хугацаанаас хамаарч их хэлбэлздэг юм. Өөрөөр хэлбэл бидэнд маневр сайтай их усүр шаардлагатай гэсэн. Энэ маневр сайтай их усүрүүдийн нэг нь бол яа харахгүй усан цахилгаан станц байдаг юм аа. Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц өөрөөр хэлбэл ийм маневрлах чадвар сайтай учраас Монгол улсын эрчим хүчний системд дутагдаад байгаа тохируулгыг бол хийх чадвартай ийм их усүр байгаа. Өнөөдрийн байдлаар баруун бүс импортоор Оросын холбооны улсаас эрчим хүчтэй авч хэрэглээгээ хангаж байна. Нийт хэрэглгээний 75 орчим нь импортоор авч байгаа. Харамсалтай байгаа. Тэгэхээр энэ бол Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц барьснаар дотоодоос авах боломжтой болно. Дотоодоос авна гэдэг бол хямд болно гэсэн үг. Цаашид өсөн нэмэгдэх хэрэгцээгээ дотоодоос хангах боломжтой болж байна гэсэн үг. Таны ярианд сая шинэ эрчим хүчний их усрын талаар бас дурдах шиг боллоо. Цөмийн болон ус төрөгчийн эрчим хүчний шинэ их усрыг дурдж байна. Манай нөхцөлд ямар боломжтой вэ те? Ямар төлөвлөгөө хэрэгтэй байгаа вэ? Ер нь яаж бүтээн байгуулдаг салбар юм бэ? Дэлхийн нийтээр эрчим хүчний түүхэн эдийн ирээдүйг ус төрөгч гэж харж байгаа. Монгол улсын хэмжээнд ус төрөгчийг гаргаж авдаг нэг аргыг нь хэрэглэх юм технологи хөгжүүлэх боломжтой. Өөрөөр хэлбэл бидэнд сэргээгт эрчим хүчний ариун нөөцтэй учраас сэргээгт эрчим хүчний их усруудыг ашиглаад бид нар ус төрөгчийг гаргаж авах боломжтой. Тэгээд ус төрөгчөөрөө бид нар эрчим хүчний хэрэглээг хангах. Мөн нүүрсний ариун баялагтай нүүрснээ бид нар баяжуулаад ус төрөгчийг гаргаж авах боломжтой. Тийм учраас бид нар ус төрөгчийн талаарх төрийн бодлогоо шуурхай гаргая гэдэг намын даргын бодлого эдийн засгийг хөргөх хөтөлбөр бодлого бол маш зөв гэж харж байна. За бид бас ураны ариун их нөөцтэй улс орон бид энэ ураны нөөцийг бол ашиглах ёстой. Энэ цаг үед бол хэдийгээр ураны эрчим хүч, уранаас гаргаж авсан эрчим хүчийг ногоон эрчим хүчийг зарлж байгаа ч гэсэн уранаас гаргаж авсан эрчим хүч бол байгаль орчинд ямар нэгэн сөрөг нөлөөлөл байгаа. Ашиглалтын үед гардаг хүндрэлийг
технологи хөгжсөн учраас бүрэн шийдсэн. Өөрөөр хэлбэл ямар нэгэн ашиглаж үед эрсдэлгүй ажиллаж болно гэж ойлгож болно. Төвийн болон баруун өмнөд за зүүн бүс ингээд бүсчилж бас эрчим хүчээ хөгжүүлэх шаардлагатай. Нөгөө талаар Монгол улс, Орос улбаны улс, бүгд найрамдах Хятад ард улсаасаа эрчим хүчний бас баггүй хараат байна гэдэг энэ асуудлыг хэрхэн шийдэх вэ? Ямар хүлээлт байгаа вэ? Тэгэхээр бид нар ерөнхий намын даргын ихтгэл сайн маш тодорхой гарлаа шүү дээ. Бид бол эрчим хүчний хувьд импортлагч улсаас экспортлогч улс болно гэж зорилго тавьчихлаа. Тэгэхээр бид нар энэ зорилтыг хангахын тулд дотоодынхоо үндэсний онтоо онцлог тохирсон, улс орныхоо түүхийн эдийн нөөцөд тулгуурсан шинэ их усруудыг л маш урдаан богино хугацаанд шуурхай барьж ашиглалтанд оруулах ёстой. Ингүүл бид энэ зорилтыг хангах боломжтой болно. Аймгийн төвүүдийг дулааны станц болон одоо бусад эрчим хүчээр яаж хангах ёстой вэ? Зөвхөн одоо бүсчилж байх уу? Аймгийн төв болгонд одоо нэг ийм дэд бүтээн байгуулалтын ажил хийх шаардлагатай вэ? Энийг яаж төлөвлөж байна? Ерөн зүгээр өнөөдөр Монгол улсын эрчим хүчний салбар бол чадлын дутагдал байна. Өөрөөр хэлбэл үйлдвэрлэлээсээ хэрэглээ давтсан байна гэсэн. Тэгэхээр бид нэр бие түрүү хэллээ. Энэ хүндрэлтэй нөхцөл байдлаас гарахын тулд шинэ их усруудыг барьж ашиглалтанд оруулах ёстой. Өнөөдрийн үүссэн нөхцөл байдал бол өнгөрсөн хугацаанд бид нар төлөвлөсөн эрчим хүчтэй холбоотой их уср болоод дэд бүтцийнхээ ажлыг цаг хугацаанд хийж чадаагүйтэй холбоотой. Цаашдаа ч одоо шуурхай арга хэмжээ авахгүй бол энэ нөхцөл байдал хүндэрнэ. Монгол улсын эрчим хүчний хэрэглээ жилд дунджаар 7-8% өсөж байгаа. Жилээс жилд хэрэглээ өссөөр байх болно. Тэрийг ханган нийлүүлэх бид нар их усрээ барьж чадахгүй байсаар байна шүү дээ. Тийм учраас намын даргын ихтгэлд орсон их усруудыг шуурхай цаг хугацаа авдаггаар барьж ашиглалтанд оруулах ёстой. Жил бүр алдагдaltaй ажиллаж байгаа энэ салбарын одоо үнийг чөлөөлөх асуудал сүүлийн үед бас яригдж эхэллээ. Тэгэхээр үе шаттайгаар хэрхэн яаж үн чөлөөлөх бодлого барих вэ? Эдийн засгийн сэргийг хөтөлбөрт орсон эрчим хүчний салбарт авах арга хэмжээний нэг нь бол үнийг үе шаттайгаар индексжүүл чөлөөлнө гэж байгаа. Эрчим хүчний салбар өнөөдрийн байдлаар бол 92 тэрбум төгрөгийн алдагдaltaй ажиллаж байна. 20 оны жилийн эцсийн балансаар. Энэ алдагдал олон хүчин зүйл нөлөөлж байгаа боловч хамгийн гол хүчин зүйл бол энэ үнийг бид удаан хугацаанд доктортой барьснаас болж байгаа. Тэгэхээр цаашид бид цахилгаан дулааны эрчим хүчний найдвартай тасралтгүй хангамжийг хангахын тулд бид үнийг чөлөөлөх ёстой. Өөрөөр хэлбэл энэ салбар эдийн засгийн хувьд бие дагаад ажиллах боломжтой тэр санхүүгийн боломжийг бүрдүүлэх учиртай. Энэ бол үнийг чөлөөлөх, үе шаттайгаар чөлөөлөх явдал. Нийт хэрэгцээтэй байгаа санхүүжилтийн асуудал ямар байгаа вэ? Зам тээврийн салбар бол сая мэдээлэлтэй улсын төсвийн 35% орчим хувийн одоо хэрэгцээ байна гэдэг асуудлыг ярьж байна л да. Тэгэхээр танай салбарт яг энэ үнийн дүн ямар байгаа вэ? За эдийн засгийн сэргийг хөтөлбөр тусгацсан томоохон эрчим хүчний их усруудыг барих. Их усруудыг бүс нутгийн хэрэглгээтэй холбох дэд бүтцийг барих, өргөтөх шинжлэх ажилд нийт 11.6 их найд төгрөг шаардлагатай гэсэн тооцоо судалгаа гарсан байгаа. За үүнээс бас тодорхой хэмжээнд бид нэр шийдсэн байгаа. 4.6 их найд төгрөгийн санхүүжилтийг бол бид шийдсэн байгаа. Бусад санхүүжилтийг бол бид нар шийдэхээр одоо ажиллаж байна. Энэ яриад байгаа бүтээн байгуулалтууд бол холын одоо хугацааны гэдэг юм уу те их олон жил шаардлагатай ийм бүтээн байгуулалтууд. За хамгийн ойрын хугацаанд хэдэн жилийн дотор бид үр дүнгийн хүртэх бол? За бид богино хугацаанд хийж дуусгах ёстой. Ер нь гэхдээ харамсалтай нь одоо энэ эрчим хүчний дунд чадлын их усруудыг барилга урсгалын ажил олон улсын жишгээр дор хаяж 4-6 жилийн хугацаа шаардлагатай байдаг. Тэгэхээр бид 4-6 жилд энэ төлөвлөсөн ажлуудаа хийгээд дуусгачна гэж ингэж ойлгож байна. Бүгд найрамдах Хятад ард улсын зүгээс нүүрсээр ажилтдаг эрчим хүчийг санхүүжүүлэхэд бол санхүүжүүлэхгүй гэдгийг бас зарласан байгаа. Тэгэхээр манай бас энэ салбарууд дээр гадны хөрөнгө оруулалтыг хэрхэн яаж оруулж ирэхээр төлөвлөж байгаа бол? Бид мэдээж хэрэг дэлхийн дулаалтай холбоотой нүрс хүчлийн хийн ялгарлыг бууруулах зорилгоор хатуу түвшнээс одоо татгалзах ёстой. Тэгэхдээ одоо бид ариун нөөцтэй өнөөдөр эрчим хүчний салбарт үүссэн нөхцөл байдлын улмаас бид хатав түвштэй их уср барихаар одоо барихаас өөр одоо гарц их муутай байна. Тийм учраас бид нар бол одоо 2-3 одоо хатуу түвшээр ажилладаг дунд чадлын их усрыг барьж ашиглалтанд оруулж дотоодын эрчим хүчний хэрэглээг бол хангана. Цаашдаа бол мэдээж хэрэг бид нар байгаль орчин сөрөг нөлөөлөлгүй их усруудыг барьж ашиглалтанд оруулнаа.
За хятадын төрийн тэргүүний хийсэн мэдээлэлтэй холбоотойгоор яг энэ хатуу түвшээр ажилладаг технологиудаар хямд үнэтэй, сайн технологитой богино хугацаанд одоо барилга өрсөлдөөн ажиллаа хийдэг энэ нэг том тоглогч энэ зах зээл дээрээс одоо гарч байна гэсэн үг. Энэ нь огт одоо энэ ажил хийгдэхгүй гэсэн үг. Бусад улсуудтай бид хамтраад энэ чиглэлээр ажиллах боломжтой. Бид ихтэй одоо цаашдаа ер нь анхаарах ёстой зүйл бол нүүрсэндээ одоо гүн боловсруулалт хийж эрчим хүч үйлдвэрлэх технологи руу төлхөө ажиллах ёстой гэж ингэж ойлгож байна. За одоо баригдах хатуу түвшээр ажилладаг за эдийн засгийн сэргээх хөтөлбөр, засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр тусгацсан их үүсвэрүүдээр бид нар байгаль орчинд хамгийн бага сөрөг нөлөөлөлтөй байх техникийн шаардлага хангасан технологиг оруулж ирнэ. Таны яриан цай бас дурдгдлаа. Оюу толгой жилд 120 сая Америк долларын эрчим хүчийг импортоор авч байна гэж байна. Тэгэхээр 5-7-ыг түшиглэж барих цахилгаан станц дээр Монгол Улсын засгийн газар 2022 оны төсөвт суулгахдаа баталгаа гаргах асуудлыг бас ирсэн байгаа л да. Тэгэхээр энэ мэдээллийг та бас хөрөхгүй юу? Оюутлогын төслөөр 2009 онд үйл ажиллагаа эхэлсэн. Өнөөдөр 13 жилийн одоо нүүр үзэж байна. За хөрөнгө оруулалтын гэрээгээр оюутлогоо болвол одоо ашиглалтанд орсноос хойш 4 жилийн дотор эрчим хүчний хэрэглээгээ дотоодсоор хангах учиртай. За олон шалтгааны улмаас оюутлогоо төсөл өнөөдөр гэрээний үргээ биелүүлэх байгаа. Харин засгийн газар, энэ засгийн газар за оюутлогоотой ойлголцолд хүрж байгаа дотоодоос эрчим хүч авах асуудлаар бид дотоодоос оюутлогоо захиргаа эрчим хүч худалдаа авах хэрэг амжилттай хийж дуусгасан төслөө оюутлогоонд төвзөд хөргүүлсэн байгаа. Энэ гэрээ баригуулагдаж чадвал 5 дахь дулааны захиргаа станцыг барихад бид нар за санхүүгийн их үүсвэр босгох за цаашид энэ их үүсвэр за орлого олох доктортой хэрэглэгчтэй болж байна, томоохон хэрэглэгчтэй болж байна гэж ингэж ойлгож байна. Би дахиад хэлье, анх удаа одоо 13 жилийн дараа бид оюутлогоо төсөлтөд ойлголцож, оюутлогоо төслийг дотоодоос эрчим хүчээр хангах эрх зүйн зохицуултыг хийж чадсан гэж ингэж ойлгож байна. Эрчим хүчний салбар дундаа сэргээгдэх эрчим хүчний одоогийн байдлаар хэрэгжиж эхэлсэн байгаа хичнээн төсөл байгаа вэ? За гадаадын хөрөнгө оруулалтыг бас яг энэ сэргээгдэх эрчим хүчний салбарт оруулна гэж бас эдийн засгийн сэргээх бодлогод бас танилцуулагдчихсан. Өнөөдрийн байдлаар нар салхины 9 их үүсвэр эрчим хүчний системд ачаал нийлүүлж байна. Эрчим хүч нийлүүлж байна гэж ингэж ойлгож болно. Эднэрийн нийт суурилагдсан хүчин чадал 274 мегаватт га. Монгол Улсын эрчим хүчний суурилагдсан хүчин чадлын 17% тэнцүү байгаа. Төрийн бодлогоор эрчим хүчний салбарт төрөөс барих бодлогын бичиг баримтаар бол эрчим хүчний суурилагдсан хүчин чадалтай 21 онд 21% нь сэргээгдэх эрчим хүчний их үзүүлэлтийн хүчин чадал тэнцүү байх учиртай. Тэр цаана нэг 4 орчим пункт дутуу байгаа биз. Бид нэр энэ орон зайг шинэ хуулийн орчинд зохион байгуулахаар төлөвлөж байна. Өөрөөр хэлбэл бид сэргээгдэх эрчим хүчний тухай хуулиндаа нэмэлт өөрчлөлт оруулад өмнө бол одоо санал өгсөн хөрөнгө оруулагчтай гэрээ хийдэг байсан бол одоо бид нар сонгон шалгууруулдаг болсон. Энэ сонгон шалгууруулалтын үр дүнд за үн сэргээгдэх эрчим хүчнээс хэрэглэгч нийлүүлэх нэгж бүтээгдэхүүн үн буурах ёстой, олон улсын жишгт хүрэх ёстой. Оросын албаны улсаас бүгд найрамдах Хятад ард улсын нутаг дэвсгэр рүү Монгол улсыг дайран өнгөрөхийн хоолой асуудлыг засгийн газар сүүлийн саруудад бас ярьж эхэлсэн. Тэгэхээр хэрвээ энэ ажлыг хийж эхэллээ гэхэд эрчим хүчний гэдэг юм уу энэ салбартай холбоотой ямар бүтээн байгуулалтын ажил өгүүлэгдэж байгаа бол олон жил бид нар ярьсан Оросын холбооны улсаас бүгд найрамдах Хятад ард улс руу Монгол улсын нутаг дэвсгэр дамжууд өнгөрөх хийн хоолойн асуудлыг одоо амжилттай явж байна. Энэ ажил бүтэмжтэй байна. Тэр бид хамгийн сүүлд ажлын хэсэгтэр бид нар энэ хийн хоолой Монгол улсаар дайран өнгөрөх тараасыг бид нар эцэст тохирсон байгаа. Одоо техник эдийн засгийн үндэслэл хийгдэж байна. Техникийн эдийн засгийн үндэслэл хийгдэд босвол барилга өрсөлдөөнийн ажил барилга өрсөлдөөнийн ажил бол эхлэх учиртай. За бид нар Монголын талаас Оросын холбооны улсад энэ хийн хоолойноос Монгол улсын хийн хэрэглэгийг хангах боломжийн талаар бид нар ярилцсан, хүсэл тавьсан. Оросын холбооны улсууд нааштай хариу өгсөн байгаа. Одоо бид нар бүгд найрамдах Хятад ард улсын талдаа ярьж энийг тохирох ёстой. Тун удахгүй уулзах зохион байгуулахаар төлөвлөсөн байгаа. Бид нэр Монгол улсаар хийн хоолой дамжин өнгөрөхдөө тэр хийн хоолойноос салбарлан авах боломж нээгдсэн учраас бид нэр хийн гэр ажилдаг эрчим хүчний их үүсвэрүүдийн талаар бид тооцоо судалгааны ажил хийгдэж байна. Ялангуяа бид нар Улаанбаатар хотын дулаан хангамжтай холбоотой дагуул хотуудын захиргаан болоод дулааны эрчим хүчний хэрэглэгийг хангах дунд болон том чадлын хийн станцуудын судалгаа тавцаа хийж эхэлж байна. Ер нь бол өмнө байсан. Гэхдээ одоо
наривчилж хийх шаардлага гарч байна. Тэгээ зөв боловсруулах хэрэгтэй бас. Техник эдийн засгийн үндэслэл тийм зураг төсөл боловсруулна. Бодлого тооцоо. Монгол улс 1986 онд 4-р цахилгаан станцыг барьснаас хойш эрчим хүчний шинэ их үүсвэрийг өөрийн одоо хөрөнгөөр буюу төр бариагүй байна гэсэн мэдээллийг бас ярьж байна л да. Тэгэхээр 5-р цахилгаан станцын байдал одоо хизээ дуусах вэ гэдэг асуудал. За мөн одоо сүүлийн үед яригдсан эгийн голын цахилгаан станцыг Орос улбаны улсын зүгээс байгаль орчинд хор хөнөөлтөй учраас болохгүй байна гэдэг зүйлийг бас арайд явчихлаа. Энэ асуудлуудыг хэрхэн шийдэх вэ? Бид нэр Улаанбаатар хотын дулааны хэрэглээг Монгол улсын өссөн хэмжиж байгаа захиргааны эрчим хүчний хэрэглээг хангах зорилгоор 5 дахь их үүсвэрийн барилга ухстай ажлыг их олон жилийн өмнө эхлүүлсэн. Харамсалтай нь концесс эзэмшигчид гэрээний үүргээ цаг хугацаанд биелүүлж чадаагүйс болоод энэ их үүсвэр одоо өнөөдрийг хүртэл амжилттай болж чадаагүй байгаа. 5 дахь их үүсвэрийг барих зайлшгүй шаардлага байгаа талаар намын даргын ихтгэл тодорхой гарлаа. Бид 5 дахь их үүсвэрийн судалгааны ажлыг хийж байна. За эгийн голын усан цахилгаан станцын хувьд бол Монгол улсад байдаг. За гадагшаа гардаг томоохон гол мөрөн дээр усан цахилгаан станц барих боломжтой голуудын нэг нь судалгаа тооцооны ажил сайн хийгдсэн байгаа. За одоо Оросын холбооны улсаас бидэнд тавьж байгаа шаардлага бол хэрвээ одоо Монгол улсын нутаг дээр эгийн гол дээр усан цахилгаан станц бариул Оросын холбооны улсад байдаг эгийн гол дутгадаг урсастай голууд одоо эгийн голоос салбарж урсдаг гол болон нууруудын ямар байгаль орчинд ямар нөлөөлөл үзүүлэх талаар үндэгээний ажил хийлгэж ирэх гэсэн хүсэлтийг тавьсан. Ийм үүрэг ер нь бол одоо олон улсын гэрээ конвенцээр Монгол улсад осноо гэж байгаа. Энэ үндэгээний ажлыг бид нар олон улсын туршлагатай компаниар хийлгэж байгаа. 22 оны 7 дугаар сард энэ үндэгээний ажил дуусна. Энэ үндэгээний ажил дууссаны дараа бид нар эгийн гол дээр усан цахилгаан станц барих асуудлыг Оросын холбооны улсын талдаа эцэстэн ярих боломжтой болно. За баярлалаа. Үзэгчдээ Монгол Ардын намын 30 дахь их хурлаас эрчим хүчний сайд 50 бэгтэй ярилцаж мэдээллийг та бүхэнд хүргэлээ.